Та хуцаанд яригдсан нэг хууль бол өнгөөллийн тухай хууль гэдэг. Өнгөөллийн тухай хууль батлагдсанаар өнгөөллийн үйл ажиллагааны нөхцөл боломж сайжирч өнгөөллийн үүрэг хариуцлага нэмэгдсэн гэж үздэг. Өнгөөллийн дүрм журмыг хэрэгжүүлснээр аливаа албан тушаалтан болоод шүүх өнгөөлөгчийн үйл ажиллагаанд оролцохгүй байх нөхцөлийг бүрдүүлж байгаа юм. 2019 онд улсын хурал өмгөөллийн тухай хуулийн шинжилсэн найрлагыг баталснаар 2020 оны 1-р сараас эхлэн өмгөөллийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Энэ хүрээнд өмгөөлөгчдийн холбоо дүрмээ батлах юм, ингэснээр өмгөөллийн үйл ажиллагаа эрхлэх боломж нөхцөлөнд сайжирч үүрэг хариуцлага нэмэгдхийг онцолж байна. Тэгээ 2013 оноос өмгөөллөгчдийн холбоог татан буулгасан. Ингээд энэ чиг үүргийн хуульчдын холбоо хуульч хэрэгцүүлэн байдлын тухай хуулиараа чиг үүргийг хариуцж авсан. Өөрөөр хэлбэл 80 гаруй жилийн түүхтэй өмгөөллийн байгууллагын үйл ажиллагаа бол 2013 оноос хойш ингээд үндсэндээ зогссон. За энэ хуулийн зааснаар өмгөөллөгчд нь өөрсдийн гэсэн өмгөөллийн байгууллагатай байхыг хуульчилсан. Монгол улсад өмгөөллийн үйл ажиллагаа 1928 онос эхэлсэн байдаг. Өмгөөллийн үйл ажиллагааны гол хүчин зүйл болсон өмгөөлөгч үйлчлүүлэгчийн харилцааг тодорхой болгож, иргэд өмгөөлөгчтэй гэрээ байгуулан өмгөөлүүлэх хэрэг үүсдэг байсан бол хуулийн зохицуулалтаар үйлчлүүлэгч өмгөөлөгчд нууцаа ярьж эхэлсэн цагаас өмгөөллийн үйл ажиллагаа эхэлдэг байх өөрчлөлтийг оруулжээ. Өмгөөлөгчдийн хувьд өөрсдийн давуу байдлыг ашиглан бусдыг дарамтлах асуудал гардаг зохицуулах, хуульд шүүгчний байгууллагад гарсан алдаа дутагдлыг арилгах тэгш боломж бүрдсэн хууль бол өмгөөллийн хууль гэдгийг салбарын сайд онцолж байна. Энэ дагаж мөрдөгч урмын тухай хуулиар хууль тогтоогчид буюу улсын хурлаас хууль зүйн дотоод хэргийн яамд нэгэн үүргий өгсөн байгаа. Энэ үүрэг бол өмгөөлөгчдийн холбооны их хурлыг зохион байгуулах. За энэ үүргийн дагуу хууль зүйн дотоод хэргийн яамнаас 2020 оны 1 сард ажлын хэсэг манай сайдын тушаалаар байгуулагдсан төрийн нарийн бичгийн дараа гаргалсан. А өнгөрсөн хугацаанд бол ажлын хэсэг бол хуульчдийн холбооны Монголын өмгөөлөгчдийн холбооны хурлтай холбоотой ажлуудыг зохион байгууллаа. За ажлын хэсгээс Монголын өмгөөлөгчдийн холбооны хурлд оролцох 2621 төлөөлөгчөөс 344 төлөөлөгч маань захимаар сонгогдож өнөөдрийн танхимд хуран цуглаад Монголын өмгөөлөгчдийн холбооныхоо үйл ажиллагааг эхлүүлэхээр анхны удаа хийгээд зогсчихад байна. Энэ хууль батлагдсанаас хойш жинхэнэ бодит амьдрал дээр бол одоо бүрэн бүтцээрээ өмгөөллийн байгууллага ажиллах ийм нэгэн орчныг бүрдүүлж байгаагаараа энэ хурлыг онцгой оруулж байна. За энэ хууль батлагдсаар бол нэлээд олон иргэцэн харилцааны зохицуултуудад оруулж байгаа. Өөрөөр хэм бол анх удаагаа энэ өмгөөллийн байгууллага өмгөөллийн үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл өөрснөө өгч байна. Өмгөөлөгчдөрийг тангараг өргүүлж байна. Мэргэжлийн стандартыг мөрдүүлж байна. А мөн одоо мэргэжлийн үйл ажиллагаа явуулах хараат усаар ажиллах таатай орчныг өрдүүлж өгснөрөө л их онцгой ийм одоо хурлууч. Өмгөөлөгч нь үйлчлүүлэгчийн нууцыг хадгалдаг. Иймд нууцын зэрэглэлийн сайтар хадгалдаг байх асуудлыгч тус хуулинд наривчлан тусгасан байна. Холбооны дүрм журам батлагдаж үйл ажиллагаа жигдэрснээр аливаа албан тушаалтан, мөрдөгч прокурор, шүүгч, улс төрийн нам хуулийн этгээд өмгөөлөгчд дарамт шахалт үзүүлэх саад болохгүй байх, нөлөөлөхгүй байх батлагыг хангах боломж бүрдэж байгаа юм. За өнгөрсөн үйл Улаанбаатар хотод за